Ганагийн сүгт давтай морил. Сонсогчдоос ирсэн хууч яриануудыг эмэгтгэн хариулж танд хүргэж байна. Хэрвээ та өөр тэтгүүлсэн явдлаа ирүүлэхийг хүсвэл Instagram-ын Гана ТV болон Facebook-ийн Ганагийн сүг хуудас руу бичээрэй. Таны крилэр цэгцтэй, алдаагүй, хэмэл оюун ухаанаар биш, зөвхөн өөрөө бичсэн бичвэрийг уншиж үзээд газар ус хүний нэр, он цагийг нь өөрчлөд оруулах болно. Маш олон хүн болсон явдлаа явуулж байгаа учраас мессеж бүрт тэр дурн хариу өгч амждаггүй. Гэхдээ заавал хариу мессеж voice явуулдаг шүү. Би одоо ахлах ангийн сурагч. Энэ явдал саяхан 26 оны 1 сарын сүүл 2 сарын ихэрэл болсон юм. Үүрээр нойр хүрэхгүй болохоор нь эртгэн бэлдээд байж өө гэж цаг харахад 5 цаг болж байлаа. Галтгоонд орж үсээ янзлаад нүрэ бодох гэж сууж байхдаа цонх руу хартал урд дур нэг юм сүтгэний дөнгөрлөө. Манай галтгооны цонх тэр үед хөшиггүй байсан болохоор гадаах орчин нэвт харагдсан л та. Сони юм да нохол юм байх та гэж удаад өнгөрлөө. Намайг эрт босоод хичээлдээ бэлдчихсэн болохоор ээж 7 цагт босоод хүргээд өгье гэв. Уг нь цэцэрлэгийн дүүнрийг хувцлаад цуг аваад гардагч тэр өдөр нэгд өдрийн өглөө байсан болохоор намайг төрүүлж үргэж өгөхөр болсон юм. Сургууль руу 2 замаар явдаг бөгөөд манайх байнга төв замаар явдаг байлаа. Гэтэл яг уул зургийн эргэлт дээр буйны машинуудтай таарсан тул ээж шууд хоошоо эргэж 2 дахь замаараа явахар болов. Ойр зургийн зүйл яриад явж байтал холоос цахилгааны нэг тийм улаан тоосхон шон дээрээ өндөр шаттай байгууламж харагдсан. Хажуугаар нь заавал явж өнгөрөх учиртай тэр шатан дээр нэг хүн зогсож явах шиг санагдахаар нь ээжэд өглөөгөр хүн энд юу гэж явсан болоо. Сахилгаанчин байхдаа гээд хэлж дуусаагүй байтал тэр хүн өөрийгөө дүүжилчихсэн хүн байсан. Амар санагдаад дотор пал гээд хөл гараа салгалаад явчихсан. Юу вэ ээж гээл шууд ламнаас гарчихсан. Ээж бити агаараа юм бодож болохгүй шүүгээд яг хажуугаар нь өнгөрсөн. Би хармааргүй байсан ч харагдаад л байсан. Хөөхий доор нэг цаг дайрч гисэн яах учраа мэдэхгүй зөксөөж байгаа харагдсан л та. Сургууль дээр очиод ч санаанаас ир гарсангүй. Тэр хүн яасан юм бол яагаад ингэсэн болоо гэж бодогдоод л. Үнэхээр аимшигтай дүр зураг. Амьдралдаа дахиж тийм зүйл харахгүй юмсан, сонсохгүй юмсан л гэж залбирч байна. Дараа нь сонсох нэ бүр 9 цаг хүртэл тэр хүнийг буулгаагүй гэсэн. Маргааш нь битүү мэдээ гарахаар нь харталаа залуухан зэрэгэн хүн байсан юм байлээ. Өглөөдөө алхаж сургуультай явдаг хүүхдүүд яаж айсан болдоо гэж бодхоос ч хэцүү. Хичээлээ тарж ирээд өөрийгөө арцаар утсан ч арай гайгүй тавьширсан. Одоо ханш нэгэ тэр хүний хойноос юм өргөндөө гэж бодож байгаа. Тэр үеэс эхлээд яаж ч байсан аав ээжийг амьд дээр нь л орхиж болдгоо юм шүү. Ямар ч хэцүү байсан даваад л гарах хэрэгтэй гэж шийдсэн дээ. Энэ тухайга аав дайлтал аав маань ямар хүүхдэл тийм юм өсөхгүй дээ. Хэцүү болол тэгж байгаа юм штэ. Хэн ч зүгээр өгөхийг хүсэхгүй. Хэн ч аав ээжигээ зовоохыг хүсэхгүй миний охин гэж хэлэхдээ л ойлгосон доо. Бодох тусам хайран харамсалтай санагдаж хойд насандаа л сайхан амьдраарай гэж хүсэж байна. Өдөржин тийм хэцүү сандарсан давчимдсан мэдрэмжтэй явах үнэхээр үгээр хэлэмгүй. Тэгж байхад үрээ алдсан аав ээж нь яаж зовж тарчилж байгаа бол тоо. Одоо эргээд бодоход тэр өглөөний явдлууд зүгээр ч нэг давхцал биш байсан байх л гэж бодогддог доо. Энэ явдал жилийн өмнө буюу 25 оны өвлийн амралтаар намайг 15 таа байгаад тохиолдсон юм. Өвлийн амралт эхэлж манай гэрийнхэн нутг руугаа явахаар болов. Өдрийн 1 цаг өнгөрч байхад ачаа тэшээ бэлдэж хоол ундаа зэхэж эхэллээ. Би чихвч утас power bank зэрэгэ зэнгэлээд 7 хоног явах бэлтгэл базаав. Ээж аав хоёр айлд өгөх бэлгэсэлт чихэр ундаа цуглуулахаар гадуур гарсан хойгуур би дүүнэртэйгээ хувцас унраа бэлдэж дуусаад очих газараа төсөөлөн сунгаад түр дуг хийж гэж. Тэгсэн чинь зүүдэнд минь нөгөө төсөөлж байсан сайхан газар гинт өөрчлөгдөд. Баахан шар дээлтэй эсвэл ногоон улаан өнгийн даван хувцастай ламг ихэд арай биш хүмүүс манай машиныг тойроо зогсчихсан байх юм. Гинэ таалга зөхөх дуунаар сэртэл цаг ихэдийн 3 өнгөрч байлаа. Аав, за хөдлөе дөө гэснээр бид нутгийн зүг гарлаа. Бидний явах замд улаан даваа гэж нэлээн өгсөөр 2 км орчим үргэлжлэх газар бий.
Давааны бэлд очиход 5 цаг болж гадаач харанхуй болж эхлэв. Би дуугаа сонсоод замын тэмдэглэгээ хараад явж байтал гинэт машины дугуй хий эргэж гэллээ. Аав бууж үзснээ зам ялгаар байна гэд замын хажуугаар хайрга цацаж өгсөв. Орой руу нагарахад нэлээд ойрцсон байсан бөгөөд замын хоёр талаар оймод үргэлжлэнэ. Явж байтал дахиад л дугуй хий эргэж аав энэ удаа буулгүй шууд хаазалсан. Гэтэл машины гэрэлд нохоо шиг биетэй нэг эмтэн сүйтгэний дөнгөрөхөд аав тоормос тарж машин чунтарчихлаа. Гадаа тас харанхуй. Давааны орой ердөө харагдах төдий ил байлаа. Аав бууж машины хамрыг сөхөж харснаа. Сони юмда зүгээр л өн ява гэж гайхснаар бид хоёр машина түрж гаргахаар болов. Ээж жолооны ард сууж аав бид хоёр араас нь түрэх зур аав юу ч дууралгүй хэсэг явснаа гинэд. Чи ямар нэг юм мэдэрч чинь эсвэл намайг харж чинь үү гэж асуусан. Би гайхад аав юу ирээд байгаа гэж түрж байснаа гарлууга хартал миний хажуу дахиад нэг гар гараад ирсэн байхан тэр. Цочсон даарг шаартал 5-6 алхмын цаана 20-30 орчим хүн яг л зүүдэнд минь орсон шиг лам хувцастай тийм хүмүүс хөлн хөдлөхгүйгээр наашилж ирсэн. Би сандраад аавда хэлсэн чи аав машинда суу гэсэн. Би гүйж ороод суутал ээж яава гараач гэснэ толинда харвуу яав аав руу суугаарай гэд ориллоо. Аав амжиж суун машинигаас ахад зүгээр л ассан. Бидээ даваанаас буугаад айлдаа очтол юу ч дууралгүй чимээгүй явсаар хүрсэндээ. Очоод хоол идээд хөзөр тоглож байхдаа аав ээж хоёр нөгөө айлын хүмүүст болсон явдлыг ярьж байснаа над руу хараад одоо хонд таа гэсэн. Өглөө нэрт босоод тэр айлын надтай чацуу хүүхдтэй яриа өдөж өчигдөр орой болсон явдлаа хэлсэн чинь өө хүмүүс тийм юм тохиолдож л байдин гэсэн. Дээр үед лам нарыг тэнд хэлмэгдүүлж буудаж исэн гинлээ гэж ирсэн да. Надад болон гэр бүлийнхэнд минь тэр үзэгдсэн зүйлс ямар нэгэн хор болоогүй ч одоо бодоход нэг л жирхмээр санагддаг юм. Илүү болон сонирхолтой хууч яриа болон бусад контентуудыг үзхийг хүсвэл Ганагийн сүвийг subscribe хийж хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлснээр бичлэг орох бүрд танд цаг алдалгүй notification-ээр мэдэгдэл очих болно. Баярлалаа. Би жоохон байсан юм. Ах эгч хоёр маань бага хангаар нүүх болоод өвөө эмээтэйгээ цугаа тэднийх рүү явцгаав. Тэр хашаанд 3 гэр байх бөгөөд блок хашааны цаана нэлээн хол зайтай газарт цагаан 2 давхар шатсан гэмээр барилга байсан. Манай ах 2 хүүхэдтэй. Хамгийн том нь 4 настай, бага нь дөнгөж 2-3 сартай өлгийтэй байсан үе. Томчууд гэрээ барилцаж байх зуур би дүүнэрээ авахараад байж байв. Цаг нилээд орой болж гэрээ барьж дуусаад эмээ өвөө хоёр буцахаар болсон ч би гуйсаар байгаад ахынд 7 хоног зөвшөөрөл авч хоцорлоо. Тэнд байхдаа хашааныхаа хүүхдүүдтэй найзлаад нэг хүүхэдтэй нөгөө цагаан барилга руу очиж үзьгээд хашаад аваад алхачхав. Замдаа нөгөө найзтайгаа юм яриад алхаж байтал гинтэл дотор хүйт таагаад эвгүй санагдаад эхэлсэн тул би замаасаа буцчихлаа. Харин найз маань нөгөө цагаан барилга руу ганцаараа яваад өгсөн. Тэгээд тэр шөнө унтах гэсэн чинь гэр дээгүр бааха хар хэрэг эргэлдэж гуаглаад огт унтуулахгүй байсаар өглөө болов. Маргааш өдөр нь их ч найзтайгаа цуг хол байдаг дэлгүүрлүү шампунь авахар явж би дүүнрээ хараад гэртээ үлдлээ. Ах ажилтай эзгүй. Том дүү маань хажууд унтаж би баг дүүгээ тэврээд сууж байтал гинтэл гэр тойроод ямар нэг юм гүйгээд хаалга нүдэд эхэлсэн. Би бүр айгаад уйлчихлаа. Тэгсэн хаалга дахиад хид удаа хүчтэй нүддэг юм да. Хаалган говь ашгүй хажуу гэрт байдаг эрэгтэй найз маань ороод ирлээ. Тэгснэ чиний ард нэг юм зогсож байна гэж ашигладаг юм байна. Би хар хурдаараа босоод дүүгээ тэвэрсэн ч ихтэй уудруугүй лээ. Тэгсэн ч унтж байсан дүү гинэт шарлаад босож ирээд уйлсан. Дүүгийнхээ гарыг хартал хүн бариад авсан мэт улаан том гарны мөр гарчихсан байлаа. Удалгүй ихчээ дэлгүүрээс ирэхдээ би болсон явдлыг хэлж уйлаад эмээ ээж рүү залгаж намайг ирж ав гэж гуйсан. Хотоос баганга уртал уг нь 2 цаг орчим явдагч ээж эмээ хоёр цаг хүрэхгүй хугацаанд ирж явлаа. Замдаа ээж эмээд яах гэж энийг эндүүлдээс ингээд л уурлаад байсан. Ээжийн тандыг бөөрөө залгатал нөгөөх нь хөдөө явсан тул 3 хоноо тэрээрээ гэсэн. Ингээд ээж бид хоёрыг хүргэж өгөөд ажил руугаа явлаа. Тэр орой унтах гэтэл хөшөөний цаана ямар нэг юм байгаа юм шиг санагдал байсан ч нэг мэдхэд би унтчихсан байл.
Хоёр дахь шөнө нь хажуугаар юм гүйгээд их хэцүү байсан ч эмээгийн санааг зов очихно гэд хэлсэнгүй. Гурав дахь шөнө нь ёстой л сүүлийн тэмээний ачаа хүнд гихчээр юу ч харагдахгүй байснаа гинэт орон дороос тогшиж эхэлсэн. Би хүүхэд байсан болохоор хүнчлөө толгой дээгүүрөө бүтээгээд хэвтэж байтал амьсгаад авч таад болтгүй. Хүнчлээ алгуурхан сөхөө тартал орны толгой дээрээс нэг юм намайг өнгийгөөд харж бахан тэр. Миний орилго чимээгээр эмээ өвөө хоёр яав ив гэсээр гүгэлтэд ороод ирсэн. Би ойлаад болсон бүх зүйлийг хэлтэл эмээ ээж рүү залгаж энэ хүүхэд чинь болохоо байла хурдан үзүүлээс. Ээж өглөө эртэрээд намайг бүү рүү авч явсан. Би машинд нь унцаар угаад явчихсан юм. Бөө арц гангаруутаж ном уншиж засал хийж байхдаа та хоёрыг энэ үртэл дагаад ирж гээд баахан л зан үйл хийсэндээ. Сүүлд ээжээ сонсохноо намайг дайрлаганд дайруулсан байна гэсэн гинлээ. Ер нь тэгээд хаягдсан барилга сони үзэмжтэй газар руу тэрнээс хойш зүгэлхэ болсон. Жич хамт явсан найзууд маань юу ч мэдрэгдэг үгсэн. Харин манай ах ихч хоёр удалгүй тэндээсээ нүүсэндээ. Та яг одоо Ганагийн сувгтай хамт байна. Надад элдвэн юм тохиолдож байгаагүй ч ахад маань тохиолдсон нэг явдлыг хуваалцъя. 2002 онд ах цэрэг татагдаж хилийн зэргийн нэгэн ангид албахаар зүүн аймаг руу явсан юм. Сар гаруй хугацаанд карантинд байж тангараг өргөснийхөө дараа цэргүүдийг заставууд руу хуваарлахад ах эхлээд нэг заставд дараа нь үндсэн застав руугаа шилжиж очиж. Хил дээр албааж явахдаа нэг удаа харуулын хуучин байршил дээр байх балгасуулсан байшин шалгах харуулж морой тушиж үлдээгээд өөрөө алхаж очихвол нөгөө байшин урдаа 2 цонхтой зүүн талдаа нэг хаалгатай нилээд хуучирч муудсан газар байв. Хаалга нь гаднаа цоожгүй байсан ч дотогш орохоос нэг л цэрвэд цонхоор нь шагаач харвал дотроо юучгүй хоосон бөөм шороо тоосулсан байж. Өмнөх шөнө нь тэнд гэрэл гараад байсан тул ямар нэгэн мөр байж магадгүй гэж хайсан боловч юу ч олоогүй гэсэн. Ингээд буцаж очиод морой унан малын суурилуугаа явж байтал араас нь нэрээр нь дуудсан гинлээ. Ахч за эвгүүтгэндээ гэж бодоод эргэж харалгүй явж байснаа санаанд дүү арагшаа харвал нөгөө балгас болсон байшингаас утаа гарч урд нь нэг юм зөксөд түүн рүү даллаж байх нь үзэгдсэн гэсэн. Гэгээ тасарч бүрэнхий болгох төгсөн байсан тул ах мориндоо ташуур өгч тавьгсаар ашгүй нэг малын суур дээрээ иржээ. Тэр үед Жана малын суурьнд ирсэн байж таарсан тул ах саяны харсан зүйлийг хэлж жагсаалын дарга нь одоо гэгээ тасарч байгаа юм чи эндээ хоноод яв. Ер нь хэлийн дагуух малчин айлууд тэр хавийг эвгүй гэдгийг мэддэг болохоор тийшээ зүглэх амьд эмтэн байдгүй. Юу бодож тийшээ очдөг байна гэд нилээн зэмэлсэн гэдэг юм. Ингээд удалгүй ах халагдахаар хувцаа бэлтгэж байтал дараагийн ээлжийн зэргүүд ирцгээв. Дөнгөж ирж үе залуусын зүрхийг үхүүлээд яхав гэж бодсон уу? Эсвэл заставын дарга нь бити илэрэ гэж сануулсан тул ахын тухай юу ч дууралгүй халагдаад явсан гэсэн. Халагдаж ирснийхаа дараа ах хаяа нэг сонин зүүдэлдэг байсан ч элдвэн муу юм тохиолдолгүй байсаар зүгээр болсон доо. Хэрвээ та өөрт тохиолдсон явдлаа ирүүлэхийг хүсвэл Instagram-ын Гана ТV болон Facebook-ийн Ганагийн сувг хуудас руу бичээрэй. Таны крилэр цэгцтэй алдаагүй хэмэл оюун ухаанаар биш зөвхөн өөрөө бичсэн бичвэрийг уншиж үзээд газар ус хүний нэр онцгийг нь өөрчлөөд оруулах болно. Маш олон хүн болсон явдлаа явуулж байгаа учраас мессеж бүрт тэр дор нь хариу өгч амждаггүй. Гэхдээ заавал хариу мессеж voice явуулдаг шүү. Баярлалаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй, алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.